хөг хамгааллын нэгдсэн аппликейшн манай улсад байдаггүй гэхэд хэлцдэггүй. За тэгвэл e-kids аппликейшнийг нэвтрүүлэх ажил хийгдэж байна. За интернетийн одоо ямар ч датагүй байсан одоо шууд нэвтрэх боломжтой байх хувилбараар өөрөн телефоны операторууд ирэх 7 хоногоос ашиглалтанд оруулах гэж байна. За мөн монголчуудын хамгийн их хэрэглэдэг e-Mongolia руу нэвтрэхэд ч дата шаардлагатгүй болж байна. Цахим хөгжил харилцаа холбооны сайд учрал өөрөн телефоны компаниуд тандан уриалга гаргасан. За уг уриалгад тэгээ хамгийн их хэрэгэлдэг гар утас бүр дээр нь байгаа e-Mongolia болон одоо шинээр бий болгож байгаа хүүхдийн аюулгүй байдлыг хянах e-Kids руу нэвтрэн ороход та ашигладаггүй болох уриалгыг гаргасан юм аа. За энэ уриалгыг Монголын өвөрн холбооны компаниуд болох Mobicom, Unitel, Skytel, G-Mobile, Ondo компани удирдлагууд нааштагаар хүлээ авчээ. Мэдээж та бүхэн манай операторууд маань ийм том одоо бас дэмжлэг үзүүлж энэ e-Mongol руу ороход дата дуун төлбөргүй хэрэглэнэ гэж энэ ажлыг маань би бас ингэж дэмжиж байгаад их баяртай байна. Тэгэхээр бид бол цаашдаа бас та бүхнийг мэдээж одоо энэ дэмжлэгийг өндөтгөө үзэж тэр заавал одоо тэр их видео тий гэхээсээ илүүтэйгээр ялангуяа тэр яаралтай дуудлага хийждэг эцэг хүүгээ яаралтай үед мессеж илгээждэг байжлаа явуулждаг болгочход л энэ том дэмжлэг байхгүй. А бидний зүгээс бол цагдаагийн байгууллага онцгой байдлын байгууллагатайгаа системийн холбоод одоо цагдаа руу шууд мэдэгддэг болох ажлыг хий. За одоогор Монгол улсад төрийн зүйн цахим үйлчлэгээ гар утсаас авдаг 1.6 сая хэрэглэгч байна. За энэ бүгд ямар ч датагүй e-Mongol руу нэвтрэн орох боломжтой болж байна. За одоо техникийн бэлтгэл ажлуудыг өөрн телефоны компаниуд хийж эхлээд байна. За эхлээд 7 хоногоос үнэгүй нэвтрэлт эхлэх юм аа.